За энэ хуулийг өргөн барьсан гишүүний нэг байгаа. Тэгээд зарчмын хувьд одоо яриад байгаа энэ валютын сангийн өгсөн 13 санал бол энэ хуулинд тусгагдсан юм. Ерөнхий агуулгаараа валютын санч санал өгсөн, Дэлхийн банк ч өгсөн, анх энэнийг одоо боловсруулахтаа бас тодорхой хэмжээгээр тусгацсан хөгжлийн банкныхаа энийг батлнаа. А яг энэ асуудал юундаа үүсээд байна уу гэхээр анхны өргөн барьсан хуулийн 17-р зүйлээс одоо хилцэх явцад хасагдсан учраас энэ дээр нөгөө төсвийн хуультай заавал уялдах юм шаардлага гарцсан юм. А тийм учраас төсвийн эдийн засгийн банкны хороо дагалдаж гарах хуульгээд төсвийн тухайн хуульд өөрчлөлт оруулах энэ хуулийг төв банкны хуульд өөрчлөлт оруулах гэдэг хоёр төсөл өгчөөд байгаа хийчихэд байгаа. Тэгээ энэ хоёр төсөл нь өчигдөр төсвийн банкны хороон дээр яригадаад хилцэгдэхгүй төр зогссон байгаа учраас өнөөдөр бол энэ хуулийг батлаад энэ хоёр дагалдах хуулийг нь банкны хороон дээр нь сайжруулад энэ төсөвтэй валютын сантай холбоотой асуудлаа шийдэд явахд зарчмын хувьд болохгүй юм байхгүй. Энэ хууль бол батлагдах нь хамгийн чухал байгаа. Яг гэвэл хөгжлийн банкныхаа энэ хууль батлагдсанаар нөгөө хөрөнгө оруулалтаа босгох ажиллаа хийнэ. Энд чинь айгүй олон төслүүдийг одоо төсөвт суудсан 4-р хавсралтын одоо хөрөнгө оруулалтуудыг босгох ажил эднэрийн өмнө чинь байна шүү дээ. Тийм учраас энд ямар нэгэн маргаангүйгээр өнөөдөр хуулаа батлаад дагалдаж гарах хуулиудаа банкны хороонууд дээр яриа зэгцлээд явахад ямар ч агуулгын зөрчил гарахгүй маа гэдгийг хэлэх гээ. Баярлалаа.